Сайн мэцхан үзэгчдээ өглөөний мэндийг хүргэе. Өнөөдрийн нэвтрүүлгийн зочдоор Монголын хүний нөөцийн удирдлагын шинжилгээ академийн хамт олон хүрэлцэн ирсэн байна. Өглөөний мэндийг хүргэе. Баярлалаа. Танд ч гэсэн өглөөний мэндийг хүргэе. Сургалтын албаны дарга буян дэлгэр ахлах менежер Уян Гоёрдын мэдээллийн ажилтны хулан нар хүрэлцэн ирсэн байна. За тэгэхээр байгууллага товч танилцуулаач те. За манай Монголын хүний нөөцийн удирдлагын шинжилгээ академи бол анх 2010 онд үүсгэн байгуулагдав. 8 жилийн хугацаанд үйл ажиллагаа явуулж байгаа юм байгууллага. Мэргэжлийн сургалтын чиглэлээр үйл ажиллагаа анх хүний нөөцийн чиглэлээр эсэлтээ авчихсан бол одоо 5 чиглэлээр эсэлт сургалтаа авч байгаа, өргөжөөд явж байгаа юм байгууллага байна. Өнөөдрийн бас бидний онцолж ярих эсэлт маань болохоор богино хугацааны хүний нөөцийн анги болон дээрээс нэгдээ сургуулийн өмнөх боловсрол буюу СОБ-ийн туслахогч бэлтгэх энэ хоёр эсэлтийн талаар онцолж ярихаар бас үзэгчдтэй мэдээлэл өгөхөөр хоёр брэнд менежертэй хамт бол ирсэн байна. Хичээл эхлэх хугацаа хэр хугацаанд явагдах вэ бас тий? За тэгэхээр хүний нөөцийн менежерийн мэргэжүүлэх сертификаттай анги маань болохоор одоо тун удахгүй 11 сарын 12-нд эхлэх ангид эсэлт авч байгаа. За энэ анги маань бол өдрийн анги байгаа. Яг одоо ихтэй сургуулаа төгссөн, өөрийнхөө мэргэжлийг солих боломжтой, багаар ажиллах, за хамт олонтой болох бүх хүмүүст зориулагдсан юм хүний нөөцийн анги байгаа. Тэгэхээр энэ ангийн хичээлийн хувьд бол өдөрт яг 2 цагаар ажлын 5 өдөр хичээлнэ. Та 13:00-аас 15:00 хооронд 2 цагаар ажлын 5 өдөр хичээлээд хагас бүтэц сайндаа амардаг, тасралтгүй 45 хоног үргэлжлэх анги байгаа. За энэ анги нь болохоор нэмэлтээр офис менежер, захирлын туслах, архив нарийн бичиг хөтөлбөрийн хос сертификатад өгсөн анги. Ямар хүмүүс хамрагдах боломжтой вэ? За манай сургуулийн өмнөх боловсрол буюу цэцэрлэгийн туслах багшийн ангид маань 18-аас 65-ны бүх насны хүмүүс хамрагдах боломжтойгоор хамгийн даваа талтайгаа хамгийн гол нь богино хугацаанд хурдан мэрэгшээдэг ажлын байранд гарах сонирхолтой хүмүүсийг бол энэ ангид элсүүлээ авч байгаа. Багш нарын ур чадвар хэрвээ За ер нь бол боловсролын байгууллагын хамгийн чухал зүйл бол багш нарын ур чадвар байдаг. Яг тэр тухайн бүтээгдэхүүнийг яг гардан бэлдэж байгаа хүмүүс бол багш боловсруулагч байгаа. За манай багш нарын хувьд даваад үзэх юм бол яг энэ чиглэлээр өмнө ихтэй сургууль төгссөн, магистрал дүүнээс дэс зэрэгтэй. Хамгийн чухал зүйл нь болохоор энэ чиглэлээр ажилласан практик туршлагатай багш нар бол заадгаараа баг илүү онцлогтой. Жишээ нь одоо сургуулийн өмнөх боловсролын СОБ дээр бол өмнө арга зүйчээр, бүлгийн багшаар, туслах багшаар ингэ ажиллаж байсан. Өмнө одоо сургуулийн өмнөх боловсролын чиглэлээр бакалавр, магистрийн зэрэг хамгаалсан ийм багш нар дандаа пул оронтойгоо буюу үндсэн багш нар маань заадаг. За төрийн цагаараа хүний нөөцийн удирдлагад өмнө одоо хүний нөөцийн менежерээр ажиллажсэн, байгууллага хүний нөөцийн албаны даргаар ажиллаж байсан. Дээрээс нэгдээд хүний нөөцийн чиглэлээр магистрал дүүнээс дэс зэрэг хамгаалсан. За академид 3-аас дээш жил, 4-өөс дээш жил ажилласан ийм туршлагатай багш нар бол зааж. Хамгийн чухал зүйл нь богино хугацааны сургалт нь өөрөө яг багшийн ур чадвар бол оюутны тухайн суралцагчийн оролцооноос хамаарат үр дүн гарч идэг. Тийм болохоор манай боловсрол өгч багш нарын хувьд бол дандаа үндсэн багш нар байдаг. Төгссөн дараагаан ч гэсэн академитаа сургуультайгаа холбоотой багш нараас ойлгож чадаагүй ч юм уу эсвэл ажлын байран дээр тухайн үед тулгамдаад байгаа асуудлуудыг асууж тодруулаад шийддэг. Ийм эргэх холбоотой байдлаар илүү онцлогтой гэж харж байна. Төлбөрийн нөхцөлийн хувьд За хүний нөөцийн менежерийн мэргэжүүлэх сертификаттай өдрийн ангийн маань сургалтын төлбөр бол 420 мянга. Та сурж явах хугацаанд 3-аас 4 удаа хуваачих боломжтой. Тэгээ манай Монголын хүний нөөцийн удирдлага шинжилгээ академи маань 8 жилийн хугацаанд ер нь бол хүний нөөцөөр яг амжилттай тасралтгүй үйл ажиллагаа явуулж ирсэн салбартаа тэргүүлэгч. За яг одоо 12 мянга гаруй суралцагч хөдөлмөрийн зах зээл дээр өөрийн дэрэгдэх хөдөлмөрийн биржээр ажлын баримтжуулсан байгууллага байгаа. Тэгэхээр яг дэрэгдээ аль биесны бас HR фитнес буюу Монголын хүний нөөцийн бэлдэржүүлэх хүрээлэн ингээд бас клубтэй. Энэ клубт маань ирсэн хүн болгон бас удахгүй шинэ жил болгож байгаатай холбогдуулаад 1 сар үнэгүй авах хэрэгтэй байгаа. Одоо фитнест. За бүртгүүлэх болон дэлгэрэнгүй мэдээллийг одоо яаж авах вэ хүмүүс? За манай сургуулийн өмнөх боловсрол буюу цэцэрлэгийн туслах багшийн ангид маань 9600 тэг нэг утсаар холбогдсон болон манай байран дээр өөрийн байран дээр бичлэг ирээд бүртгүүлэх боломжтой байгаа. За тэгээ бүрдүүлэх материал нь гэх юм бол 1% цэ зэрэг иргэний үнэлтэйг ирээд та бүртгүүлж болно гэсэн үг. Хүний нөөцийн менежер одоо байгууллагад ямар үр хөрөөлтөй байх ёстой вэ? За ер нь бол одоо байгууллагуудаар хүний нөөцийн менежерийг юу хийд юм бэ гэдэг асуудлаас ойлголт хүмүүсийн донд байдаг. Одоо ажилд аваа ажлаас салдаг гэх юм уу ерөнхий нэг явцсан ойлголтууд байдаг. Гэтэл өндөр хүний нөөцийн менежер бол байгууллага хамгийн чухал одоо албан тушаалын ажилттай хүн байдаг. Ямар үр хөрөөлтөй хүн байх вэ гэхээр нэг тухайн байгууллагад хэн ажиллах вэ гэдэг баг бүрдүүлж байна. Нөгөө талаас нь тэр тухайн багийг үнэлж байна, ямар хуу төвшөнд ажиллаж байна, тухайн ажилтнаа авсан сонгож тодруулж авсан ажилтнаа ямар төвшөнд ажил үргэн гүйцэтгэж байна. Гүйцэтгэж байгаа үйл ажиллагаа үргэн дээр хаана алдаа гаргаж байна. Тэгвэл яаж сайжруулахын тулд ямар сургууль төвжил явуулах вэ? Тухайн хүний өөрөөр хэлэх юм бол сэтгэл хангамжтай байхын тулд өөрөөр хэлбэл хийж байгаа ажлаа дурлуулахын тулд яах ёстой ингээд. Энэ бүх хүний нөөцтэй холбоотой бодлого зохицуултыг хийж байгаа менежер бол хүний нөөцийн менежер гэж ойлгож байна. Байгууллагууд маш олон нөөцүүд байна. Одоо чинь мэдээллийн нөөц, эдийн засаг буюу материалын те санхүүгийн нөөц, нөгөө талд нь хүний нөөцийн нөөц. Энэ хүний нөөц гэдэг ойлголтоо бид эхлээд ойлгох хэрэгтэй. Бид нар тухайн хүний нөөц боломж чадхыг ашиглаад өөрсдийн байгууллагын тавьсан зорилгыг биелүүлэх гэж байгаа. Тэгэхээр энэ нь бол байгууллага гэж яг хэн юм бэ гэдэг байгууллага бол хүн юм а гэж хэлж байгаа.
Байгууллагын соёл гэдэг бол тухайн байгууллагад ажиллаж байгаа хүмүүсийн зан чанар байдаг. Тэр тухайн хүмүүсийн зан чанараас тодорхойлогддог. Тэгэхээр манай байгууллагын зүгээс одоо яг сургалтын онцлог гэдэг юм бол тухайн хүний нөөцийн менежер зөвхөн мэрэгжлийн ур чадвартай биш, тухайн мэрэгжлийн ур чадварт нь тохирсон өөрөөр хэлэх юм бол тухайн мэрэгжил ажил албамжуулалтанд тохирсон зан чанарыг суулгаж өгөх гэж ирэмэлцдгээр илүү онцлогтой гэж ойлгож байна. За жишээ нь одоо яг хүнтэй бидний одоо яг хүний нөөцийн менежер хийх гэж байгаа ажлын ихэнх хувь буюу 80% хүмүүсийн харилцаан дээр суурилж явж байдаг. Өөрөөр хэлэх юм бол хүнийг ер нь бол ажил ядраадаг. Яагаад тэгэхээр ажил хийгээ ядарч байгаа юм бол байдаг. Бага ажил хийж байгаа хүмүүс заримдаа ядарчдаг. Яагаад вэ? Дургүй ажил хийж байгаа. Тэр хүнийг юу ядраад юм бэхээр ажил биш хүнийг харилцаа ядраадаг. Ойлгомжгүй байдал ингээд яг яах гээд байгааг нь мэдэгдэхгүй игдүүцсэн байдлууд. Өөрөөр хэлэх юм бол тухайн хүнийг үнэлэхгүй байгаа хинч биш байгаа мэдрэмжүүд. Тэр байгууллага дээр хамгийн хэцүү зүйл юу вэ гэхээр харилцааны асуудал гэдэг. Тэгэхээр энэ харилцааны асуудлыг менежерлэх хэрэгтэй хүн хин юм бэхээр хүний нөөцийн менежер гэж ойлгож байна. Тий. Та өөрөөр хэлэх юм бол байгууллагада инээгээд очиод орой гэрлүүгөө яарад явдаг өөрөөр хэлэх юм бол ийм байх хэрэгтэй юм шиг. Тэгэхгүй болохоор ажил руугаа заа да ямар ч нэг цалин авч байгаа юм да ажлынхаа цагийг гүйцээдэ гэдэг ийм хандлагатай очиж байгаа бол та ажлаасаа солих цаг хязгаарыг болсон байна гэсэн үг. Тэгэхээр хүний нөөцийн менежер үндсэн хийдэг ажил бол хүмүүсийг ажилтанд орлуулна, тухайн компани зорилгод хүрэхийн тулд тухайн хүнд байгаа тэр нөөц боломжийг ашиглаж гаргадаг ийм менежер гэж ойлгож байна гэсэн. Бүрдүүлэх бичиг баримтын талаар. За тэгэхээр хүний нөөцийн менежерийн өдрийн ангиасаа гадна яг одоо телевиз үзэж байгаа үзэгчд маань яг ажил хийдэг хүмүүст зориулагдсан бас бям гаргийн анги гэж байдаг. Энэ анги нь одоо тун удахгүй 11 сарын 10-нд буюу одоо энэ хагас өдөр эхэлнэ. За тэгэхээр хоёр ангийн маань ижил бүрдүүлэх материал бол иргэний үнэмлэхний хуулбар, за 1% чэ зураг байхад болдог. Албан ёсны хөтөлбөр нийгмийн хамгааллын яамнаас одоо мэргэшүүлэх сертификат олгодгоороо даваа талтай. Тэгээ энэ мэргэшүүлэх сертификат маань бол төрийн албан болон төрийн бус тийм ээ хариуцлагатай хувьцаат компани бүх компани хугацаагүйгээр даваа талтай хаанч аваад ч бас хүчин төгөлдөр бичиг баримт гэсэн үг. 11 сарын 12-ны одоо ангид ямар урамшуул байгаа юм? За 11 сарын 12-ны ангид маань та 11 сарын 10-ны дотор манайхтай холбогдоод амжиж бүртгүүлснээр та хугацааны урамшуул буюу өөрийн одоо нөгөө 21 оны сургалт маань 250 мянган төгрөг. За 250 мянган төгрөгийн сургалтын төлбөрөөс 50 мянган төгрөгөөр хөнгөлүүлэх юм урамшуултай байгаа. Тэгэхээр телевиз үзэж байгаа үзэгчид та бүхэн 11 сарын 10-ны дотор манайд амжиж бүртгүүлээд хугацааны урамшууллаа аваарай гэж хэлмээр байна. Хичээлийн ерөнхий агуулга болно тий хөтөлбөрийн талаар бас. За ерөнхийдөө манай хичээлийн агуулга бол мэрэгжлийн ур чадваруудын хичээлүүд орж ийн өөрөөр хэлэх юм бол яг хүний нөөцийн мэрэгжлийн одоо функцүүд буюу чиг үүргүүд төлөвлөлт сонгогчлол бүрдүүлэлт ажлын гүйцэтгэлийн үйлдвэрээ сургалт өгч хөдөлмөрийн харилцаа гэдэг энэ бүх 9 функц бол орж байна. Эннээсээ гадна дээрээс нэмэгдээд манай өдрийн ангид тас оролцсоороо дадлаг гарах боломжтой байдаг хичээлийн хөтөлбөрт бүр орцсон явж байна. Эргүүлээд ажилд орох зөвлөмж буюу одоо 100% ажлын байранд зуучилдаг энэ бас үйлчлэг юм явуулж байгаа. Энэ эдгээрээс гадна одоо бас тухайн хувь хүний хөгжилтэй холбоотой хичээлүүд орж байна. Хандлагын хичээлүүд, илтгэх ур чадвар хичээлүүд, яг курсын ажил бас бичдэг. Манай богино хугацааны ангид одоо суралцж байгаа хүүхдүүд манаас курсын ажил бол бичдэг байгаа. Энэ курсын ажил ямар учиртай, ямар холбогдолтой, ажил бүгдлээ зүйл юм бэхээр энэ курсын ажлыг та бичснээрээ нэг бусдаа буюу багаар ажиллах чадвар бол маш өндөртэй болж эхэлж байна. Хоёр дахь хамгийн чухал зүйл нь болохоор тухайн хүн өөрөө одоо курсын ажил бичиж явах явцдаа бусдад шаардлага тавих, бусдыг сонсох одоо хүний нөөцийн үндсэн одоо чиг үүрэг буюу багаа удирдах энэ чадварт бол суралцдаг гэж ойлгож болохоор байгаа. За тэгэхээр хүний нөөцийн менежерийн одоо яг ангид та суралцсанараа нэг байгууллагад хүний нөөцийн менежер хийх боломж байна. Хоёрт нь байгууллага дээр одоо захирлын туслах опс менежер хийх бас боломж байгаа. Нөгөө талд нь бичиг хэргийн ажилтаа архивын чиглэлийг бас ажил албан үүрэг үүсгэж байна. Тэгэхээр хүний нөөцийн менежерийн ажил албан тушаалд биш энэ чиглэлээр сурт төгсрөө бас өөр ажил албан тушаалд хөрвөх боломжтой гэж харж байна. Энэгээр илүү онцлогтой. Тэгээ хичээлийн хөтөлбөрт бол тухайн хүний зан чанар, дээрээс нэг тухайн хүний мэрэгжлийн ур чадварыг одоо сайжруулах, дээшлүүлэх хин чиглэлийн хичээлүүд л орсон гэж ойлгож байна. Гэх мэтлэн одоо бас хөрвүүлж ажиллах боломжтой юм байна шүү дээ. Тий. Тэр олох одоо бичиг баримтын хувьд тий ямар бичиг баримт. За тэгэхээр манай 11 сарын 12-нд эхлэх хүний нөөцийн менежерийн мэргэшүүлэх сертификаттай анги. За дээр нь опс менежер захирлын туслах архив нарийн бичигдэлтийн хот сертификаттай анги байгаа. За энэ анги маань бол яг албан ёсны хөтөлбөр нийгмийн хамгааллын яамнаас олгогддог хүний нөөцийн менежерийн мэргэшүүлэх сертификат гэсэн үг. За энэ бол хүчин төгөлдөр бичиг баримт хугацаагүйгээр даваа талтай. За сургалтын төлбөр бол 420 мянга. Та сурж авах хугацаанд 3-аас 4 удаа хуваачих боломжтой. Тэгэхээр яг одоо телевиз үзэж байгаа үзэгчд маань яг одоо сонирхоод эргэлзээд аваад доор хугацаар холбогдоод
За яг 11 сарын 12-ны манай эхний хичээл орой 4:30-д эхэлнэ. Ирээд дэлгэрэнгүй мэдээлэл аваад ганцаарсан зөвлөгөө аваад эхний хичээлд маань бас амтлагаа игээ сууж үзээд бас шийдвэр гаргах боломжтой. Ер нь бол манай сургалтын байгууллага маань өөрөө төлбөр урьдчилгаа байршуулах гэхээсээ илүү эхлээд та суугаад үз, ирээд мэдээлэл аваад үз, шийдвэр гаргасан дараа та сургалтын гэрээгээ байгуулаад төлбөрөө одоо 3-аас 4 удаа хуваачих боломжийг бүрдүүлдэгрэл онцлогтой. Сургалт төгсснөр одоо ажлын байр хэр хангадаг вэ тий? За тэгэхээр манай одоо 21 хоногийн сургалтанд маань та хамрагдсанаар одоо төгснөөрөө мэргэжлийн сертификатыг авнаа. За энэ хүү сертификатаар та улсын болон хувийн цэцэрлэгт айл айланд нь ажиллах боломжтой учраас би таныг улсын болон хувийн цэцэрлэгт хөдөө орон нутаг бол Улаанбаатар хотод одоо зуучлах боломжтой гэсэн үг. Учир нь хэм бол манай байгууллага яг энэ чиглэлээр тасралтгүй 8 жил үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгэхээр дэрэгдээ бол хөдөлмөрийн биржтэй энэхүү хөдөлмөрийн биржээрээ дамжуулаад зөвхөн өөрсдийн төгсөгчдөө ажлын байранд 100% үн төлбөргүй зуучлагаараа давуу талтай байгаа учраас та ажлын байранд санаа зовлтгүйгээр эхлээд сургалтандаа ирж суугаад хурдан чадвараа эзэмшээд тэгээд дараа нь ажлын байран дээр шууд гарч ажиллах боломжтой гэсэн үг. Богино хугацааны сургалтын онцлог давуу тал нь одоо юу вэ? За өнөөдөр бидний амьдралын хамгийн чухал одоо үн цэтэй зүйл цаг хугацаа байна. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол магадгүй 4 жил сураад тэгээд сурсан дараа мэргэжлэр ажиллах боломж болцсон хэрвээ дээрээс нэмд яг хөрсөн дээр буусан буюу ажлын байр дээр шууд ашиглах боломжтой чадварыг зэвсэглэгдсэн үү гэдэг асуудлууд бол ер нь нэлээд боловсролын байгууллаганд шүүмжлэлтэйгээр тавигдаж эхэлж байгаа. Тэгэхээр богино хугацааны сургалтын зах зээл дээр одоо яг ингээд харах юм бол давуу тал нь юу гэдэг вэ? Нэг цаг хугацаа хэмжээ. Хоёр өөрөөр хэлэх юм бол яг шууд хэрэглэгдэх боломжтой ажлын байр дээр ашиглах боломжтой шинжилгээнүүд боловсролтод хийгдгээр илүү онцлогтой байна. Тэгээ практик 80% нь явдаг болохоор байгууллагууд дээр өөрөө одоо сурч мэдсэн зүйлээ шууд байгууллагад туршиж үзэх, байгууллагууд дээр хэрэгжүүлэх, нэвтрүүлэх энэ боломжууд байдгаар илүү онцлогтой гэж харж болох юм. За тэгэхээр нэг хүмүүс ингээд бас асуудаг л да. За чинь 4 жил сураад ингээд олгодог бакалаврын зэрэгтэй хүний нөөц гэдэг мэргэжил байд юм аа. Энийг 45 хоног сургаж болд юм уу? Энэ ямар учиртай юм бэ гэж асууж байгаа. Тэгэхээр нэг ямар зүйлийн үр дүн бол хугацаанаас хамаардаг харин гаргасан зориулт буюу сэтгэл зүрх тэр хандсан одоо тийм ээ тэр зүйл зарцуулж байгаа тэр зүйлсээр бол харагдчихэйдэг. Тэр эндээс хамгийн чухал зүйл нь манайх 45 хоногийн хугацаанд бол сургаад ажлын байран дээр гараад ажиллаад хүний нөөц болоод одоо баг зарим 7-8 жил ажилласан ийм туршлагатай анх байгуулж байхад бас төгсөөд одоо 7-8 жил ажилласан туршлагачсан ийм хүний нөөцийн менежерүүд тарагдж байгаа. Тэгэхээр бодит байдал практик дээр өөрөөр хэлэх юм бол заавал 4 жил сураад биш 45 хоногийн хугацаанд ч гэсэн мэдлэг чадвар ур чадвараа өсгөөд ажлын байр дээр хүлээн зөвшөөрөгдөхөд хэмжээнд бэлтгэгдэх боломж бас байгаа гэдгийг харуулж байгаа. Тэгээд дараад нь болохоор түрүүн бас манай хулан менежер маань хэлж байна л да. Сургуулийн өмнөх боловсрол буюу СОБ-ийн чиглэлээр одоо ажлын байранд зоочилж байна гэдэг. Энэ бол одоо яг хүний нөөц, хүний одоо сургуулийн өмнөх боловсрол СОБ айл айлан дээр 100% бол зоочилж байгаа. Дамаа сургуулийн өмнөх боловсрол буюу одоо СОБ дээр бол их чухал байгаа. Одоо яг туслах багш байгаа. Бүлгийн багш биш туслах багшаар бэлдэж байна. Тэгээ энэ туслах багш маань одоо он гараад бас дахиад ажлын байрнуудад шинээр нэмэгдэж байгаа. Яг хуулийн зохицуулалтаас энэ ямар байдлаар явж байгаа гэхээр одоо нэг ерөнхий боловсролын сургуулийн одоо бага бүлгүүд дээр 40-44-өөс дээш одоо оюут суралцагч суралцж байгаа тохиолдолд туслах багш авах одоо ийм заалт ороод ирсэн байж байгаа. Тэгэхээр манай бас туслах багшийн ангийг та төгснөр өөрөөр хэлэх юм бол ерөнхий боловсролын сургуульчсан туслах багшийн өөрөөр хэлэх юм бол ажил албан тушаал дээр ажиллах боломжтой гэдэг илүү давуу талтай гэж харж байна. Тэгэхээр одоо нөгөө маш олон цэцэрлэгүүд байна. Маш олон цэцэрлэгүүдээр багшийн хэрэгцээ үүссэн байна. Тэгэхээр нөгөө гараад за ажил олдох болов яах бол гэдэг биш. Өнөөдөр бол ер нь заавал хүмүүсийн нэг ийм сонирхол амбицууд байдаг. Сайн ажилтай бай, сайн цалинтай бай тийм үү. Магадгүй одоо ийм өндөр албан тушаал хашиж гэдэг. Энээсээ өмнө эхлээд ажил хийгээс орчихаа гэж би залуучуудад хэлэх гэж. Дараад нь өөрөөр хэлбэл тухайн байгууллагад өөрийгөө үнэлүүлээ зур. Тэр тохиолдолд та юу гэдэг хөдөлмөрийн зах зээл дээр өөрийнхөө хүссэн ажил дээр үүж өөрсдөө хөдөлмөрийн зах зээл дээр хүлээн зөвшөөрдөг тухайн компанид үнэлэгдээг нэг эдээс нь болоогүй нэ өөрсдөө ийм ажил би хийхгүй гэж голж байгаа залуучууд бас их олон байна. Тэгэхээр эхлээд юу гэдэг та тухайн ажил албанчлалаас ямар ч зүйлээс суралцах маш их байдаг. Тэгээд өөрөө туслах багш их байх, магадгүй цаашлаа бүлгийн багш их байх. Ингээд өсч хөгжөөд дэвжээ явдаг. Магадгүй хүний нөөц ажиллаар орсон бол менежер болоод цаашлаад өөрөөлөх юм бол албаны газрын дарга захирал болоод ингээд өргөж өгч явдаг гэсэн. Ийм практик их харагдаж байна. Яг одоо суугаа солиод үзэж байгаа хүмүүст одоо бүртгэл хизээ явах талаар бас мэдээлэл хийхэд болгож байна. За тэгэхээр 11 сарын 10-нд эхлэх хүний нөөцийн менежерийн мэргэжүүлэх сертификатаа бэм гаргийн анги гэж байдаг. Энэ яг ажил хийдэг хүмүүст зориулагдсан анги байгаа. Тэгэхээр та доорх утас 94 тэгтэг ирлүү холбогдоод хэрвээ яг сонирхч байвал сууж үзье гэвэл энэ утас руу холбогдоод овог нэрээ өгч бүртгүүлээд бас мэдээлэл аваад бүртгүүлж болно. За 11 сарын 12-нд эхлэх онцлог анги маань бол дадлагжууж ажлын байранд зурчилдаг өдрийн анги байгаа. За энэ анги нь болохоор хичээлийн цаг нь 1-3-ийн хооронд та өдөрт 2 цагаар ажлын 5 өдөр хичээлнэ. За хагас бүтэц сайндаа амардаг.
тасралтгүй 45 хоног үргэлжилнэ. За хүний нөөцийн менежерийн мэргэшүүлэх сертификат, за дээр нь нэмэлтээр офис менежер захирлын туслах архив нарийн бичигдэлтийн хос сертификатад төгсгөн. Тэгээ энэ хоёр өдрийн анги, бэмбэн анги хоёрын ялгаа бол ерөөсөө бэмбэн ангиг ажил хийдэг хүмүүс сурдаг учраас дадлага байхгүй. А өдрийн анги болохоор яг ажил хийх сонирхолтой, ажлын байранд орох, за мэргэжлээ солих, багаар ажиллах, ур чадвараа нэмэгдүүлэх тийм ээ. Зан чанар, хандлагт одоо ер нь жоохон өөрийгөө илүү ингэ сайжруулах ийм хүмүүс оролцдогоор онцлогтой учраас хоёулаа төлбөрийн хувьд бол ижлэх нь 420 мянга, 3-аас 4 удаа хуваачих боломжтой. Тэгэхээр та доор хуцар холбогдоод дэлгэрэнгүй мэдээлэл аваад манай эхний сургалтын дээрээ сууж үзээд за мөн манай HR PT зохин компани салбарт бас 1 сар үнэгүй явах хэрэгтэйгээр ингэж хамрагдаж болно гэсэн үг. Бусад адил төрлийн үйлчлэгээ явуулж байгаа байгууллагуудаас танах юугаар ялгартай? Хамгийн чухал зүйл бол яг ижил төрлийн үйл ажиллагаа явуулж байгаа байгууллагуудаас нэг л зүйлээр ялгарч байгаа. Тэр нь өөр юм бол хөдөлмөрийн зах зээл дээр удаан тогтож үлдэх боломжийн баталгаа болгож байгаа маа гэсэн. Ажлын байранд 100% зуучилдаг гэж. Тэгэхээр хүмүүс их гайхдаг юу вэ гэхээр 100% зуучлана. Тэгэхээр ажилд оруулж өгнө гэсэн үг гэж их асуудаг. Тэгэхээр үзэгчтэй хандж хэлэх гэж магадгүй манай сургуулийг та сураад 45 хоногийн дараа суралцахдаа өөрөөр хэлбэл өөрийгөө үнэлүүлээ ажлын байр дээр тэнцэх хэмжээний ур чадвартай болж гарч байгаа болохоос ажлын байранд өөрөөр хэлбэл оруулж өгнө гэдэг ойлголт байхгүй юм шүү. Хэрвээ та ажлын байранд оруулж өгнө гэдэг ойлголттойгоо өөрийгөө үнэлэхгүй байна гэсэн үг юм шүү. 420 мянган төгрөгийн төлбөр төлөөд одоо магадгүй ажлын байр худалдаж авч байгаагаас ямар ч ялгаа байхгүй. Харин 420 мянган төгрөг өөрийгөө нээж илрүүлээд одоо байгаа түвшнээс 45 хоногийн дараа дараагийн түвшинд очиод ажлын байран дээр зуучлуулах гэдэг бол хамгийн том боломж. Магадгүй бид нар одоо жишээ нь тухайн хүнийг ажлын байранд зуучлах буюу оруулж өгнө гэдэг ойлголттой байх юм бол тухайн хүнийг тухайн компанид санал болгоод орууллаа, тухайн компанид удаан тогтож үлдэх боломж байна. Харин тухайн компанид бид нар санал болгоод тухайн хүн тэнцээд сонгогч сургалтаас ялгарч гашээд тухайн компанид ажилтнаар орох юм бол илүү өөр зүйтэй, илүү нэр хүндтэй байдаг, илүү онцлогтой гэж харж байна. Тэгэхээр манай компани хамгийн чухал зүйл бол ажлын байран дээр гараад тухайн өөрийгөө яаж илэрхийлэх юм бэ? Нэг тухайн компани шинэ хамт олонд яаж хүлээн зөвшөөрөгдөх юм бэ гэдэг энэ ижлэлд илүү ордог. Тэгээ үйл ажиллагаа маш олон үйл ажиллагааг бас зохион байгуулдаг суралцах хугацаанд. Тэгэхээр бид нар одоо маш олон залуучууд маань энэ үйл ажиллагаанаас бас суралцж байдаг. Жишээ нь үйл ажиллагаа зохион байгуулахдаа хүмүүсийг яаж оролцуулах юм? Тэр үйл ажиллагааны цаана ямар олон өөрөөр хэлбэл ажлын хуваарлт зохион байгуулалтад явагдаж идэг гэдэг. Энэ байдлаараа бас их суралцдаг. Тэгээ магадгүй та манай бас Facebook хуудсыг бол харсан баг. Монголын үнийн нөөцийн удирдлага шинжилгээ академи гэх манай пэйж хуудас. Тэгээд Facebook-оор харсан хүмүүс их асуудаг л да. Таны академи одоо ингээд адилхан хувцас тарааж өгдөг юм уу? Дандаа адилхан хувцастай байх эсвэл хувцас өмсөж байгаа ингээд зургийн дараа маркетинг гэдэг юм уу ч гэдэг юм асуудаг. Тэгэхээр нэг бид нар оюутнуудаа хэзээч юу гэдэг хүний нөөцөөр сурч байгаа оюутан гэж хардаг. Хүний нөөцийн менежер гэж хардаг. Та хэрвээ байгууллага дээр очих гэж бол хамгийн ихний соёл юу гэдэг вэ? Хувцсаар нь жигдрүүлээс эхлээд байгууллага харагдах соёлыг ингээд нүдэнд харагдах соёлыг бий болгож эхэлдэг. Манай академид та суралцсан эхлээ хувцсаараа жигдэрдэг. Төгсгөө нэг зүйлээр жигдэрч байгаа. Тэр нь юу гэхээр хандлагаараа жигдэрдэг. Хамгийн чухал зүйл хамгийн сайн багш хийдэг ажил юу байдаг вэ гэж асуумаар. Багш нарын хийдэг ажил өнөөдөр зүгээр чихэнд нүг хэлэх болж байна. Гайгүйхан багш хийдэг ажил бол толгойд нь өөрөөр юм оруулах болж. Тэр үний мэдлэг ур чадвар өсдөг болж. Хамгийн сайн багш хийдэг ажил бол зүрх сэтгэл нүг хэлэх. Өөрөөр хэлбэл тэр хүн өөрийгөө үнэлэх үнэлэмж нь өөрчлөгддөг. Өөрөөр хэлбэл зорилго нь өөрчлөгддөг. Өөрөө тэрийг чадна гэдэг итгэлтэй болж идэг. Тэгэхгүй л өнөөдөр маш олон хямрцсан хүмүүс. Угаасаа худлаа штэ ажлын байр дээр гарахгүй юм байлээ. Ажилласан жилийн туршлага гэд 2 жил одоо төгссөн хүнд юу авах вэ гэдэг юм уу? Бүр тэр бодит байдалтайгаа эвлэрсэн. Мөрөөдөлтөй хүн бол бодит байдлыг сөрөх чадвартай байдаг. Харин өөрөөр хэлбэл мөрөөдөлгүй хүмүүс бол бодит байдалтайгаа эвлэрээд шууд бууж өгдөг. Тэр би хэлэх гэж байна. Залуучуудаа бууж өгөх яагаачгүй ш. Амьдрал урт таанд өөрсдийгөө харуулах боломж. Хөдөлмөрийн зах зээл дээр Монголын өөрөөр хэлэх юм бол одоо өнөөдрийн хөдөлмөрийн зах зээл дээр маш их боломжууд байгаа шүү гэдэг хэлмээр. За төгсгөлд нь танд хэлэх үг байна. Яг ярьж амжаагүй зүйлс. За тэгэхээр яг одоо телевизийн сувгийг тааруулж байгаа хүмүүс ч бодгоо яг одоо үндсэн 2 ангийнхаа талаар мэдээлэл өгөөд нэвтрүүлгээ дуусгая. За тэгэхээр хүний нөөцийн менежерийн мэргэшүүлэх сертификаттай өдрийн анги маань 11 сарын 12-нд эхэлнэ. Та яг одоо сонирхож байвал доор хуцаар холбогдоод 11 сарын 12-ны нэгт төр эхний хичээл 4:30-д эхэлнэ. Ирээд дэлгэрэнгүй мэдээлэл аваад зөвлөгөө аваад хичээлд нь сууж үзээд шийдвэр гаргах боломжтой. За манай цэцэрлэгийн туслах багшийн анги маань мөн адил 11 сарын 12-нд эхэлнэ. Хичээлийн цаг нь 1-ээс 3-ийн хооронд хичээлнэ. Та 11 сарын 10-наас өмнө уцаар юм эсвэл бичлэг хийж бүртгүүлээд үндсэн төлбөр 250 мянгаас 50 мянган хөнгөлөд 200 мянгаар сурах боломжтой. Үлдэгдэл төлбөрөөр сурж авах хугацаанд 3-аас 4 удаа хувааж олно. За хүний нөөцийн менежерийн бям гаргийн анги болохоор яг одоо ажил хийж байгаа хүмүүс маань сурах боломжтой. 4-7 хоногийн 4 хагас өдөр 9-6 хүртэл хичээл 30 хоногийн хугацаатай. Энэ анги маань одоо 11 сарын 10-нд эхэлнэ. Тэгэхээр та яг сонирхож байвал бас ирээд мэдээлэл аваад суугаад үзээд шийдвэр гаргаараа. Тэгээд манай байгууллага ураад бид маргаашийн таны бүтээн гэдэг ураатай дандаа таны хамтын одоо хүчээр одоо хичээл маань явагддаг, дандаа таны оролцоотой боловсрол судалдаж явдаг учраас заавал бичлэг сурдгаар онцлогтой гэж үзэж байгаа. Таны хувьд
За тэгэхээр нэг чухал үг гэдэг өөрөөр хэлэх юм бол зан чанарыг ажилд авч ур чадварыг эзэмшүүлээ гэж. Гэтэл бид нар ажлын байран дээр өөрөөр тийм ур чадвартай, тийм туршлагатай хүн авна гэдэг зарыг маш олон удаа харсан байна. Тэгэхээр тэр бол өөрөөр хэлэх юм бол ажлын хийх явцдаа тухайн ажлын байран дээр суралцдаг зүйл юм а. Харин тухайн хүний зан чанар гэдэг зүйл бол ажлын гүйцэтгэл, цаашлаа хөдөлмөрийн үр бүтээл, байгууллагын соёл тэр чигт нөлөөлдөг зүйл. Тэгэхээр өнөөдөр магадгүй хөдөлмөрийн зах зээл дээр өөрийнхөө бэлдэж байгаа залуучууд маань сургуулаа сонгохдоо магадгүй боловсролын байгууллага сонгохдоо аль сургууль тухайн хүнийг хувь хүн талаас нь хөгжүүлдэг юм бэ? Тухайн хүний зан чанар гэдэг бол тухайн хүний брэнд болгодог хамгийн чухал зүйл. Боловсрал гэдэг бол өөрөөр хэлэх юм суралцдаг зүйл юм шүү гэж хэлж байгаа. Насан туршдаа суралцах, өөрсдийнхөө өөрөөр хэлэх юм ирээдүйд хөрөнгө оруулалтыг ийм сонголтыг хийгээсэй гэж хүсэж байна. Бүгдэнд амжилт хүсмээр байна. За баярлалаа. Өнөөдрийн нэвтрүүлэгт Монголын хүний нөөцийн удирдлагын шинжилгээ академийн хамт олон хүрэлцэн ирж мэдээллийг хуваалцлаа. Ингээд та бүхний ажил үүсд өндөр амжилтыг хүсье. Та бүхэндээ сайн болтугай. Нэвтрүүлэгтээ хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй.